Сайн уу? Ану байна. Арьсаар арчи цоорлын энэ удаагийн видеоор би та нартай сальфеткан маскны төрлүүдийн тухай хуваалцъя гэж бодсон юм. Ингээдтэй сальфеткан шингээсэн эссенсийнх нь ялгаанууд биш, харин эсэргээрээ тухайн сальфеткных нь ялгаа гэлөө хөндий гэж бодлоо л доо. Ингээдтэй жишээ болгож BANOBAGI брендийн injection booster цоорлын сальфеткан маскуудыг хөндий гэж утсан юм. Тэгэхээр энэ дөрвөн янзын маскны сальфеткнууд нь хоорондоо ялгаатай учраас тус бүрийг нь ашиглаж үзэнгээ тухайн маскных нь материалын нь ялгааг нь тайлбарлаж өгье гэж бодлоо л доо. Тэгэхээр энэ видеогоор cotton буюу хөвөн даавуу, long fiber буюу урт мяндас, bamboo charcoal буюу хулсны нүүрс, мөн Tencel материалуудыг хөндөх болно. За эхэлцгээе. Хөвөн даавуунаас эхлэе. Салгаан дээрээ cotton гэсэн бичгтэй байвал энэхүү сальфеткан маскных нь маскийг нь хөвөн даавуугаар бол хийсэн байна гэсэн үг. Ихэнхдээ арьсыг цочрох бодисыг агуулдаггүй бөгөөд маш зөөлөн байдаг. Хөвөн даавуу маскнууд нь агаар чийг чөлөөтэй нэвтрүүлдэг учраас маскын шингээс эссенцийг арьсанд маш гүн шингээж өгч байдаг. Энэ маскын шингээс эссенц нь тунгалаг эмүүс маягийн эссенц бөгөөд үндсэндээ хөвшилтийн шин сэдвүүдийг бүдрүүлэх, нэг ялангуяа үрчлээний одоо үзэгдэх байдлыг бууруулах, арьсыг илүү тойлгор чанга болох үйлчилгээтэй юм байна. Long fiber буюу урт мяндас яг торох шиг зөөлөн мэдрэгдэх бөгөөд хөвөн даавуунаас зузаан боловч илүү зөөлөн савын онгойлгож байгаа хэцүү. Гэтэл илүү зөөлөн тийм хөнгөн мэдрэмжийг бол өгч байдаг. Арьсан дээр тавихад маш тухтай байдаг бөгөөд байгальд шууд задардаг юм байна. BANOBAGI-ийн энэ маск нь өөрөө илүү эмүүс маягийн эссенцийг шингээж өгсөн бөгөөд гол үйлчилгээ нь антиоксидант арьсыг тэжээлэр хангах үйлчилгээтэй гэсэн мэсэн. Антиоксидант маскууд нь үндсэндээ арьсыг илүү цайруулж, оршны стрессрүүдээс бол хамгаалж арьсыг сэрээх үйлчилгээтэй байдаг байгаа юм. Яг эмүүс маягийн эссенцтэй болохоор миний яг хуурай дуу жоохон гэд цагуурт гундаад байгаа арьсанд бол айгүй гой төрсөн өнөө. Charcoal буюу нүүрс. Идэвхтэй нүүрс нэвчүүлсэн энэ төрлийн маскнууд нь арьсанд маш хөнгөн мэдрэгдэх бөгөөд голчлон арьсыг цэвэрлэх, тосхийг тэнцвэржүүлэх үйлчилгээтэй байдаг. BANOBAGI-ийн энэ маскнуудтер ампул төрлийн тунгалаг эссенцийг шингээж өгсөн бөгөөд арьсыг чийгшүүлэх, тайвшруулах давхар үйлчилгээтэй юм байна. Нилийн шингэн эссенц нь дошо бараг дусаад идэх шүү. Уу. Арьсыг бүр амар чигшүүлдэм байна. Би нэг илүү цэвэрлэг, тослог арьсан зориулсан байх болов гэсэн чинь нилийн чиг сайн өгсөн. Гэхдээ айгүй хөнгөн эссенцтэй учраас тослог арьстай хүмүүс ялцч төхөрдөг. Илүү сонирхох сальфеткан маск байна. Сүлийнх нь Tencel. Өндөр чанарын lyocell fiber-ийн төрөл бөгөөд модноос гаргаж авдаг. Tencel материалыг модноос гаргаж авдаг учраас байгальд амархан шингэдэг. Нэмээд арьсан дээр яг л торгшо мэдрэгддэг бөгөөд амархан алдаж өгдөг. BANOBAGI-ийн энэхүү маск нь тунгалаг ампул төрлийн эссенцийг шингээж өгсөн бөгөөд арьсыг цайруулах, өнгийг сэргээх буюу түүнээ үйлчилгээтэй юм байна. Ямар санагдаж байна? Тэр үйлчилгээг үзүүлж өг. Сальфеткан масканд ашигладаг материалууд энэ дөрөөр бас хязгаарлагдахгүй. Бусад материалуудын тухай мэдээллүүдийг агуулсан The Second Skin-ийн блогийг би видеонд ор тайлбар хэсэгт холбож өглөө. Мөн энэхүү видеон дээр харуулж байсан BANOBAGI брендинг эдгээр маскнуудын мэдээллүүдийг би видеонд ор мөн тайлбар хэсэгт холбож өгье. Хаанаас авах болон мөн энэ брендийн бусад маскнууд мөн өөрийн хэрэглэж үзсэн сэтгэлүүдийг ч гэсэндээ видеод ор тайлбар хэсэгт оруулж өгсөн байгаа шүү. Тэр хэсгийг нээж үзэж илүү дэлгэрэнгүй сонирхорой. Та нарын хувьд хамгийн ашиглах дуртай сальфеткан маскны материал хэлбэр нь яг юу байдаг вэ? Тэдгээрийг энэхүү видеоны доор комментээр хуваалцаарай гэж хүсье. Хэрвээ миний сог subscribe хийгээгүй байгаа бол энэ доор байгаа subscribe бүсэнд очиж дараарай. Энэ видео таалагдсан бол мөн лайк дарахаа мартав. Дараагийн видеогоор тун утгагүй иргэд уулзъя. Баяр тань.